أمر من دو تأخر تيمو تاخر أمر من دو فيلم بان تأخر بيتن بان تيمو أمر من دو مبارلغچن تيمو بيلم بان مبارلغچن
захир барилгачин Тимо барилгачин Амар Мэндү Бидэн байна барилгачин Захир Билэн байна. За за. Барилгачин. Барилгачин. Захир. Барилгачин. Захир. Барилгачин. Тимо барилгачин Амар Мэндү барилгачин Бидэн байна барилгачин Тимо барилгачин Тимо барилгачин Амар Мэндү барилгачин Захир барилгачин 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 Амар Мэндү барилгачин Тимо барилгачин Билэн байна барилгачин захир барилгачин захир барилгачин Амар Мэндү Тимо барилгачин Тимо барилгачин Билэн байна барилгачин Амар Мэндү барилгачин Захир барилгачин Билэн байна барилгачин Амар Мэндү барилгачин Захир барилгачин Тимо барилгачин Билэн байна барилгачин Амар Мэндү барилгачин Амар Мэндү барилгачин Тимо барилгачин Билэн байна барилгачин Захир барилгачин Тимо барилгачин Амар Мэндү барилгачин Thank you.